Эрхэмтэн аль хэдийн сонголтоо хийчихсэн байгаа байх аа гэж найдаж байна. Гэм хоргүй шиг хэдэн зөвлөгөө өгье. Ер нь бол сонгуулийн шинэ хуулиас болоод зоригтойхон дуугарч хүн байхгүй болчихсон болохоор 27 оны шөнө хүртэл зүгээр л зөвлөгөө мөвлөгөө өгсөн шигээ хаард нүүрсээ тасалжуулгүй шиг явуулахаар шийдлээ. Сонгуулийн сурталчилгаа эхэлсэн 2 өдрийн байдлыг ажаад байхад ерөнхийдөө нам гүм байна. Хаа сайгүй өлгөсөн царайлаг сайхан дүр төрх бүхий энэрэнгүй сайхан сэтгэлтэй байж мэдэх хүмүүсийн малгар малгар зургнуудыг эс тооцвол тэр шүү дээ. Тэгэхээр эднэр сонгуулийн сурталчилгааны сүүлийн хэд хоногт л идэвхтэй пижигнэлтэхээр тооцсон байна. Ийм нөхцөлд сонголтоо хийхэд хэцүү болж таарна. Хамаг л гоё үг өгүүлбэр урагш зангаа тэд сүүлийн хэд хоногт л тавих гээд байна шүү дээ, тийм ээ. Тийм болохоор тэр сүүлийн хэд хоногт л тархиа бүү угаалгаарай. Танд хамгийн чухал юм бол эх орон газар шороо чинь юм аа гэдгийг л бүү март. 4 жил таны үгийг нохой хоцны дайтай тоохгүй нулимж байсан хүмүүс энэ хэдхэн хоногт гэв гэнэт санаад хайртай болоод эхэлнэ гэдэг чинь би бол хамгийн хуурамч залтай хүн юм шүү дээ гэдгийг л илчлээд байгаа хэрэг шүү дээ. За тэгээд дотоод сэтгэлдээ аль хэдийн хийчихсэн байгаа сонголтоосоо бүү ухраарай. Өгснийг нь баярлалаа гэж хэлээд ав, хэлснийг нь заа заа гэж зөвшөөр. Харин заавал биелүүлэх нь албагүй, тийм ээ.